заадаг бие духан бодож өрөөлийн халаасанд мөнгө шуурлах зогсоод өөрөө сон урууж мөн чанараасаа холдож өөр нэг зам руу халтирч байгаа би мэдээгүй. Хариулах гэгчийг амьдрал дээр жирийнхний үзэгдэл ажил бүтээх зайлшгүйг үйлдэл гэж бодож явсан минь дургүй хаач. Ингэж амьдрч болно гэж юу? Үгүй. Тэгж болохгүй. Тэнийг миний алдааг давтахгүй юм тулд тэнийг лж яваа. Хэн нэгнийг яваа. Таашчилж. Үнгүй юм хулганы аханд л байдаг ихтгчлэн. За хизээ нэгэн цагт өөрөө хийсэн зүйлээ ингээд хариугаа үлэнэ. Нөгөө буруу замаар бодоо тавилцтаа шороод хэн гэдэг шиг ер нь тийм зүйлийг харж болохоор. Тэр тухайн хүн зөвхөн ингээд өөлийн өрийг нэгдэлдэг биш. Тэр тухайн хүний ойр дотны хүмүүс болон гэр бүлийнхэн хамаатан саднаас тухайн авилгал авсан хүний өмнөөс бас зовдог, нийгэмдээ адлуулж гадуурхагддаг гэдгийг эндээс ойлгож авлаа. Энэ авилга ер нь илэрдэг шүү. Ингээд ялхагддаг шүү. Ингээд мэдрэгддэг гэдгийг бол харуулахыг зорьсон болов уу гэдэг бодлоо. Сая энэ видеог үзэж байхад айгүй тийм шар ус басчлаа. Тэгээд эвгүй видео аливаа юм ер нь маш жижигэн зүйлээс эхлээд дамжсаа дамжсаа ер нь маш том болдог. За тэгэнгүүтээ үнэн худал хоёрын мэдээч бичснээр нь үнэн л дийдэг. Хийж байгаа зүйл чинь үнэхээр муувал тэрний чинь үр дүн ингээд урдаас чи ирж шүү гэсэн санааг давхар харуулж байгаа юм болов. Авилгал гэдэг зүйл нийгэмд болоод гэр бүлийнхэн хайртай гэр бүлд нь ямар ингээд сөрөгнөлөө үзүүлдэг юм бэ гэдгийг аймаг тодор ингээд харуулсан байна. Тэгээд одоо хаврахын цонхны онл гэж байдаг л та нэг үйлдэлийг ингээд жирийн юм шигээр олон дахин хийгээд тэгэхээр тэр нэг нийгэмд ингээд жирийн үзэгдэл нормал үзэгдэл болчдаг. Тэгээд хэрвээ авилгалыг зүгээр анхныхаа тэр зүйлийг л анхны жижиг гэлтгүү тэр зүйлд үгүй гэж хэлж чадсан бол ингээд цааш та авилгал хийдэг энэ зүйл ингээд хүч авахгүй тийм л болно гэж юу нэ.